нөгөө one night stand мэдээд штэ хийхэд өвддгөө гинэ. Анх хийхэд бол амар өвдсөн. Сурчвал гайгүй. Химжээ үнхээр хамаатай байдгүй гинэ. Сарын тэмдэг. Йоо. Йоо. Хай. Хай хай хай. Бүгдээрэнд нь шинэ оны минь төргий. Тэгээд шинэ ондоо зөндөө зорилго зорилтууд тавьсан байгаах. Миний үг гэвэл би шинэ хэл сурч эхлэнэ гэсэн юм хүсэлтэй байгаа юм уу? Ер нь ал хичээнэ. Тэгээд одоо бас яг шинэ хэл сурах гэж бодож байгаа эсвэл яг одоо мэдрэг хэлээ сайжруулъя гэж бодож байгаа хүмүүстэй HippoCards гэдэг одоо үг цэжилдэг аппликейшний талаар ярьж өгөх гэсэн. За энэ болохоор Монгол аппликейшн байгаа. Тэгээд дотроо 7-8 хэлтэй байхаа би сайн мэдэхгүй байна. Ямар ч амар олон хэлтэй. Тэгээд одоо үгнүүдийг зүгээр нэг юм тавиал орчуулсан те гадаад үг нь монгол үгнгээ орчуулсан биш. Яг яаж цэжлэл таны толгойд хурдан цэжлэгдэх вэ гэсэн тийм одоо сонирхолтой аргаар орчуулад тавьсан. Гой аргаар цэжлүүлдэг юм аппликейшн байгаа. Тэгээд 6 сарын турш Ruby гэдэг промокодыг ашиглаад дахиж нэмж 20% хөнгөлүүлээд бүх хэлний үгсийн багцуудыг дээрэс нэмээд Comedian Idrod-ийн нөгөө гаргаж ирсэн IELTS-ийн гээд ном байсан шүү дээ, bestseller болж ирсэн. Тэр номыг бас бид үнгүү бас ингэж ашиглаж болохоор тийм урамшуултай байгаа шүү. Баярлаа. За одоо бүгдээрээ бичлэгнээ орцгоё. Эрэгтэйчүүдийн эмэгтэйчүүдээс асуухаас айдаг асуултууд гэсэн. Тэгэд би юу нэ хариулна. Гэхдээ миний хариултууд яг одоо бүх эмэгтэйчүүдийн боддог бодол биш, яг зөвхөн яг миний өөрийнхөө үгнээс хариулж байгаа тийм хариултууд болохоор яг за Руби ингэж бодож байгаа юм чинь бол бүх эмэгтэйчүүд юм гэсэн үг биш, надтай санал нийлэгч хүн байна, нийлэхгүй хүн байна. Тийм болохоор яг миний хариултуудыг бас жоохон шүүлтүүртэй хүлээж аваарай. Нөгөө би сайтнаас нөгөө асуултуудыг хайж байгаа байхгүй юу? Нөгөө англиар бичсэн. Тэгээ би англиар уншаад тийг орчуулад явъя. Why do women spend so much time putting on makeup and end up looking like they didn't or end up looking like a totally different person? За ягаад юм ихтэйчүүд нүур бодохтаа тэгэж их цагийг зарцуулснаа юрдөөсөө гээд бодог ингээд төрхийгөө юм шиг харагддсан бэ, эсвэл ягаад бүртгэсэн ондоо юм шиг харагддсан бэ гинэ. Яг миний хувьд би өөрийгөө тийм амар удаан боддог гэж боддог байхгүй юу? Тэгээд яг эрэгтэйчүүдэд яаж ч хурдан бодсоо яаж ч удаан бодсоо амар удаан санагддаг байх. Ягаад юу нүрэ боддог вэ гэхэлэр эрэгтэйчүүд болохоор ингэж болдог юм шиг л зөө өөрсдөд нь гоё харагдах гэж нүрэ боддог. Залуу таалагдах гэж хүмүүсийн амжилтад гоё хүмүүс хүмүүсдэг гэж. No. Эмэгтэйчүүд яг талан дараалтай өөртөө ихтэй болохын тулд yes ч гоё харагдчихин. Yes үс ч гоё юм. Чиста чика тэгэж одоо мэдрэхийн тулд өөрийгөө гоё болгодог. Би өөртөө л зориулж хумсаа боддог. Өөртөө л зориулж үсэн амжилтад гөл өөртөө л зориулж нүрэ боддог. Тийм. За дараагийн асуулт. Why do women get so much satisfaction out of cuddling? Ягаад тэрвэрлтнээс тийм ингээд амар их сэтгэл ханамжийг авдаг вэ гинэ? За миний хувьд штэ би тэрвэрлэх амар дуртай, үнсүүлэхээс илүү тэрвэрлэх дуртай. Гэтэ тэрвэрлт гэдэг нь заавал ингээд хосуудын тэрвэрлт биш, ер нь ингээд зүгээр найзтайгаа мэдсэн чи тэрвэрлт амар гоё идэг. Яг ингээд дотоод бүр ингээд бүх юмараа ингээд нийлээд ам санагддаг байхгүй юу? Зүгээр ингээд биеэрээ ингээд амар нийлж байгаа штэ. Тэр нь ингээд дотоод сүнсээрээ юу гэдэг нь тэр юмараа нийлээд ингээд амар гээд хүрлцэж байгаа юм санагддаг байхгүй юу? Асуудын хувьд ягаад тэрвэрлтний илүү гоё байдаг вэ гэхлээр одоо эрэгтэй хүмүүс ч ингээд одоо ингээд найз охтуудаас хүчтэй, булчинтай, нэг тийм том юм байгаа штэ тий. Тэгээд ингээд тийм хүнд ингээд тэрвэрлэхээр ялангуяа хайртай хүндээ тэрвэрлэхээр нэг юм хамгаалалтанд байгаа юм шиг санагддаг. Ингээд аюулгүй, хамгаалцсан гэл зүгээр нэг юм бомба дотор орсон юм шиг. Тэгэл гээд нэг юм сейф байгаа үед чи ингээ хүмүүс чи амар юм тухтай байдаг штэ. Тэр нь бол тэгэл айгүй тухтай байдаг. Зүгээр нэг юм эс намайг хамгаалах юм байх шүү гэл нэг юм амар дулаахан гэр дотор орсон юм шиг санагдаад байдаг штэ. За ингэнэ. Why do women go to the bathroom in groups? Ягаад охтууд ариун цэврийн өөр орхтоо ингээ 2-3 араа группээр ордог вэ гинэ? За яг ганцаараа орно штэ. Тэгээ тэнгууд ингээл тэнд бас ингээл амар олон танихгүй хүмүүс очролж байгаа ч юм уу байх жоох юу заяо. Яг ингээ ганцаар ингээд зогсоод байх хэдэж хандаа нэг хүнтэй байвал зүгээр бас нөгөө нэг юм жижиг юм ховжив ярих гэж яадаг хүнэрийн тойр ясна гэдэг ч юм уу те тэр чи яасан ингэч яасан гэж заавал хүн ярих хэрэггүй л те зүгээр нэг юм жижиг сажиг ховжив ярих гэж. За why do women spend so much time in the shower гинэ? Ягаад эмэгтэйчүүд усанд орохдоо шүршүрт те тэгж их уддсан бэ гинэ? Мэдхгүй. Тэгэл бие ингээл угаан, тэгэл заримдаа гуужуулна, тэгэл гарч ирэл бие тослон мистэй цацна. Тэгэл ингээл бие угаахдаа ганцхан савангаар угаахгүй штэ. Тэр чинь ингээл бие хөөсөн савангаар угаалаа, эмэгтэйчүүдийн савангаар угаалаа. Тэгэл толгоондоо ингээл бас ингээм шампуноо түрхчихэл амар удаан хэллэг гин ангижуулагчаа түрхэн ингээл массажлна. Тэгэл гарч ир нүрээ дахиад угаан, нүрэндээ тос түрхэн зүгээр нь ялчихгүй ингээл массаж хийгээл тэгэл тэгсэрэд тэгэл
За, what does I'm fine really mean гинэ. Яг би зүгээрэ гэдэг нэг жигнэсээ үгсэн юм байна гинэ. За, зарим хүмүүс, зарим октод штэ. Яг би зүгээрэ гэдгээр үнэхээр би зүгээрэ гэж хэлчих болон заяа. Заавал ингээл одоо юу гэдээ ингээл нэг жоохон царайн урвацсан те би зүгээрэ гэж хэлж байгаа болгоно нэг юм далд тутахтай гомдсон үнэхээр зүгээр биш байгаа гэсэн үг биш тэгээ. Миний хувьд би зарим үед зүгээр л нүрээ суллах дуртай ингээл. Зарим үе зүгээр л ингээл үчээд мөрөггүй санагддаг. Заавал ямар нэг юм болцсон болохоор биш. За яг нөгөөний ингээд би зүгээрэ гэснээр танаа зүгээр бишэд штэ. Яг тэр нь яг юу гэсэн үг вэ гэхлээр миний бодлоор заяа. Чи дахиад жоохон ухаад боддоо. Дахиад жоохон тайлбарвал да. Дахиад жоохон ярилцах гэж үзтээ. Гээд бити зүгээр ингээ орхио. Би зүгээрэ гэж хэлээд дуугаалж үл чи тэнэг шүү гэдэг ч юм уу те. Ямар ч гэсэн илүү ярилц илүү ойлголох гэсэн утгатай байх гэж бодож байна. Дараагийн суулт. How many guys have you slept with? Чи хэдэн хүнтэй харилцаанд орж үзсэн бэ гэж эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс асуухыг хүсдэг гинэ. Яагаад гэсэн чи ингээд яг уу тоон ингээд олон ч юм уу байхаараа юу байдаг гинэ эрэгтэй хүнд өртөн. Яагаад тэгэхээр ингээд амар ингээд юм үтцсэн байна л гэсэн үгтэй те. Эмэгтэй хүнээ яг тэр бүх одоо юу гэдгийг бүх тэр одоо мэдрэмжүүдээ шинээр надаас аваасаа гэж эрэгтэй хүн хүсдэг гинэ. Тийм болохоор эрэгтэй хүн яг нийт одоо хэдэн хүнтэй харилцаанд орж исэн би гэдэг зүгээр мэдхийг хүсдэг гинэ. The women like abs or arms more. Эмэгтэйчүүд гарнд дуртай юу? Одоо гарны булчинд дуртай юу? Эсвэл ийм гэцний булчинд дуртай гинэ. Яг хүн хүнээсээ л болох байх. Миний хувьд би ийм амар ийм том bulky те ийм хөөцөн талах шиг тийм биед дурггүй. Гэтэ тийм бийг муухай гэж хэлэхгүй л дээ зүгээр миний одоо хувийн өнцгөөс ихтэй би ийм сэлгэчийн биед дуртай усан сэлдэг хүний би нэг ийм ингээд агарын сараад авсан юм шиг яг ийм тайт булчинтай байдаг. Скини төрлийн тиймэрхүү би надад миний утгаар санагддаг. Тэгээ гидсний булчин уу гарын булчин уу гэвэл хоёлаа юм байна. Алийг сонгож чадахгүй юм байна. За. Do I pursue a girl who's cancelled on me twice гинэ? Одоо өөрт нь хоёр удаа үгүй гэд хэлсэн юм ихтэй хүний араас ингээд гүгэд байх нь зүг үү? Ирээдүйтэй юу? Эсвэл үнэхээр яг зүгээр бай гэж юу гинэ? Зарим октод ч нөгөө нэг юм одоо үнтэй байхыг хүсдэг шүү дээ тий шууд ингээд зөвшөөрөхгүй ч юм уу тий яг сайн мэдрэх л хэрэгтэй ахалтай яг үнэхээр араасаа ингээд тий дахиад жоохон ингээд гүучхээ гэж юм уу эсвэл үнэхээр би чамд өгөөгээд шүү дээ зүгээр ингээд бууж хөчөлдөө гэж юм уу гэдгийг эрэгтэй хүн өөрөө л мэдрэх хэрэгтэй ах гэж бодож байна миний хувьд. За, why do girls like bad guys? Why do girls attract to bad guys гинэ? Яг эмгтэй хүн муу залуучуудад илүү татагддаг үг нэ. Би сайн мэдэхгүй байна. Гэтэ яг миний хувьд бас яг тийм л дээ. Үздэг сериалаас л болдог нэг юм. Киноныхоо character-ыг хэллээ шүү. За. Муу хүн алддаг, аав муухайштай. Тэгээд гэтэ ингээд яг цаад үлдэл ингээд зүг байгаад байдаг. Амар бүр ингээд бүр амар юм хамгаалдаг. Хайртай хүнийхээ төлөө бүр юу ч хийхээс буцдггүй ингээл эргэн тойрны хүмүүсийг алж малаа. Тэгээ эргэн тойрныхоо бүх хүмүүст муухай ашилдаг. Тэгэл яг тэр юм ихтэйдээ л гоё ашилдаг. Энэ team type and feed дуртай үздэг сериалаас болоод муу залуу яг өөрт нь сайн байгаа нэг team өөрийгөө нэг онцгойгоор мэдрэхийг хүсдэг юм болов уу? Үгүй болов. Тийм. Муу залуу нь өөрт нь ч ихсэн муу хандна гэж байхгүй л гээд тэгээ тэгээд өөрт нь муу хандаад байгаа татагдна гэж байхгүй л гээд. Зүгээр бус хүмүүст муу хандаад байгаа юм нэ. Өөрт нь нөгөө нэг өөрийнхөө төр зөвлөхийн цан чамдыг харуулад байгаа нь гой санагдт юм болов. За. Is being a virgin a turn off гинэ? Эрэгтэй хүн virgin байх нь turn off байдгүй гинэ эмэгтэй хүнд. Мэдхгүй. Яг за би яг зүгээр төсөөлж үзье заяа. Яг юу юм байна? Зүгээр л ингэ таахгүй өнгөрн заяа. Аа ингэ л аль эсвэл үнэхээр ингэ магадгүй нөгөө нэг юм curiosity байж магадгүй мэн. Яагаад юм бол гэж тийм бодно. Түүнээс ш нэг юм turn off интрол байхгүй л байх. What is the proper answer to does this dress make me look fat? Гинэ. Энэ палаж те энэ хувцс намайг тарган харагдуулж байна уу гэдэг асуултанд яг зөв хариулт нь юу юм бэ гинэ. Яг юу юм болоо? Зүгээр л амар үзэсгэлэнтэй харагдаж ингэж хэлэх юм болоо? Гэтэ мэдэхгүй байна. Бүр яг ингэж хариулт өгсөд ямар хэцүү мэдээ. Үнийг хэлэхээр гомдож ин гомдохгүй юм шиг. Зүгээр л би чиний бүх юмд чинь дуртай гэдэг ч юм уу тэгвэл чи намайг таргалцсан гэсэн гоё гих гэдэг нүг юм болов энэ жоохон хэцүү юм байна те. За, our periods really that bad? Сарын тэмдэг үнэхээр тийм одоо муу байд юм уу гинэ? Муу гэдэг нь хэцүү байд юм уу гинэ? Юу нь аль тийм. Гэхдээ ингээд одоо амар хүн дээр
одоо тулдаг хүмүүс ч байгаа. Бүр ингээл хичээлдээ, сургуультай, ажилдаа ч явж чадахгүй баг ингээл туслал хийдэг хүмүүс ч байгаа. Зарим нь болохоор бүр өдөөс хөвтөлтгүй ирдэг хүмүүс байгаа. Тэгээд яг ээжийнхаа генес болдог гэж ярьдаг юм хэлээ л дээ. Тэгээд миний хувьд болохоор би ч яг өөрийнхөө сарын тэмдгийн тэр одоо хөвтөлтийг мэдэрч үзэж байгаа шүү дээ. Өөр юм хөтэйчүүдийнхээ мэдэрч үзээгүй. Үнэхээр яг одоо миний ингээ харьцуулж үзвэл харьцуулж үзэх юм өвдөлтүүд байд өөрөө ядаж а минийх бол гайгүй гэж хэлж байлаа шүү дээ тий. Би магадгүй амар өвдөлттэй гэж тооцогдтук ч гэж магадгүй заяо. Гэл би зүгээр амар төвчээртэй гэж магадгүй. Аль эсвэл миний өвдөлт үнэхээр юу ч биш би бааштай гэж магадгүй. Яг өөрийнхөө биеэр нөгөө сарын тэмдгүүдийн өвдөлтүүдийг мэдэрч үзэх болохоор мэдэхгүй байна. Ямар ч гэсэн үнэхээр новш юм байдаг. Нуруу амар чилж өвдөн. Тэлэн давсаг руу гиз руу бүр ингээ хатгаж өвдөн. Тэгэл ингээл хөх ингээд амар өвдөн заяо. Йой. Яа. Тэгэд ингээд эрэгтэй чи зүгээр бодоод үзээ та нар ингээд толгой чи өвдөхөөр тээ. Ингээд эргэн тойронд бүх юм чи ингээд амар ядаргаатай санагдаад эхэлдэж штэ. Тэсэн чи хараал идсэн тэр өвдөлтийг 3 өдрийн турш авна гэж боддоо. Тэгээ дээрэс нь ингээд доошогоо ингээд юм гарч байгаа тээ. Тэгээ бүр тоххоо. Тэгэл зэрэг зэрэг юм өвдөл тэр чи ингээд баян ингээд өвдөд тахгүй ингээд өвдөж чинь огцом ингээд өвдөн заяо. Тэгэл тэр үед нь зүгээр л бүр тэгэл ингээ ааш машин бүр яалтчихгүй өөрчлөлт ордог байхгүй зүгээр өвдөд байгаа болохоор тий түүнээс шиг ингээд нэг аашлахыг хүссэндээ ч юм уу тийм ш. That size really matter. Хинжээ үнхээр хамаатай байдгүй гинэ. Тэг миний хувьд мэдэхгүй байна. Тий. Тэгээд яг үнхээр нэг one night stand мэдээд штэ зүгээр ингээ friends with benefits ч юм уу. Яг тийм яг хэрэгцээгээ хангах гэж байхад бол яг size center харддаглах тий охтууд. Сэтгэлийн юм байж гэж тэр нь гой болох хаа. Тийм яг юм хайр нь тийм сэтгэлний юм татсан байгаа нь дотроос хайрлж байгаа нь илүү чухал хаа. Яг size гэхээс илүү. Тийм би тэгэж бодож байна. За canvas split the bill. Тоцоогоо ууж төлж болохгүй нэ. Мэдээж болно шүү дээ. Болно болно болно. Миний үед бол бүр зүгээр үнэхээр болно. Эмгтэй даасан ч болно. Зүгээр. Окей. Энтэд бол ямар ч асуудалгүй. Is it really that hard to decide where to eat? Хаа нүм мэдхээ шийдэх үнэхээр тийм хэцүү юм уу гинэ? Үнэхээр яг мэдэхгүй байгаа үедээ л яг шийдэж чаддгүй тийм болохоор юу ч идэхэд бэлэн байна тийм болохоор ч өөрөө мэдээ гэл ямарцаа эргэтэн л гоё хоол идчихвэл гэж заримдаа боддог. How can a woman hold it together for everyone else but have such a short fuse with her husband? Гэт бус хүмүүстэй ингээл одоо өөрийнхөө уур уцаар гомдол момдол тэр бүх сэтгэлүдлөө ингээд аль чадхаараа дарж харцдсан юм бижиж нөхөртөө шууд ингээ бүх юм аа гаргачихдээ юм бэ гинэ. За миний хувьд штэ өөр хүмүүстэй харилцахдаа ямар нэг үйлдэлээр нь гомдлоо гэж өгдөө те. Надад амар юу санагдаад тэр хүнд ингээ гомдвол тэр хүнд үндэ миний гомдохныг хамаатай биш штэ. Тэр хүнд гомдохоор тэр хүнд жоохон ядаргаатай санагддаг штэ. Эсвэл чи одоо ямар сүртэй гэдэг ч юм уу те намайг буруугаар ойлгоно. Эсвэл миний гомдсныг миний уурсныг юрдөөс ойлгохгүй. Тэр хүнд ингээд одоо яг энэ үйлдэл дээрээс уралчвал намаг ингээ муугаар ботчин, намаг ингээд өгөөсгч, намаг ингээ шүмжилчин. Намаг ингээ тоохгүй миний уралж байгаа хинт чамаагүй, миний гомдож байгаа хинт чамаагүй. Энэ надад нэг чухал тотн хүн биш юм чинь би энэ гомдоод ч яад ингээд бодоод ингээ айлулах ингээд бүх юм ингээ дарах гэж яадаг байхгүй ингээл. Харин хамгийн дотны хүмүүстэй одоо зөвхөн нөхөр найзлаа гэлтгүй хамгийн дотны хүмүүстэй би бол яг ингээд яг сэтгэлдлөө шууд гаргачдаг. Гэтэ яг хав банк техн буруулда баян ингээл гэрийнхэн дэлгүүгээ тэ дотны хүмүүстэй ингээл уралс үүдээ шууд уурлах гомц үүдээ шууд гомдол тэгээдэж болохгүй гэж зарим үеийн мэдээж ингээл ойлгож явах хэрэгтэй. А гэхдээ миний хувьд бол ингээд би одоо энэ хүнд яаж ч уралсан, яаж энэ хүнд яаж ч гомцсон, энэ хүн яг үнэхээр миний төлөө санаа тавина. Яаж ч одоо юу гэдэг юм уухай ашилсан, гомцсон, уралсан энэ хүн намайг ердөөсөө муугаар бодохгүй. Яг юу нь болох ойлцсан бол гэж сэтгэлээсээ бодно намайг харилна. Тэгээ дараа нь ингээд ууралсан, гомдсон, муухай ашилсан шалтгаанаа хэлэнгүүд яг чихнээсээ ойлгох хүн нэ гэж бодоод тэгэд би ингээд хамгийн татна, хамгийн найдаж чадна, хамгийн миний төлөө байна, хамгийн намайг ойлгоно гэсэн хүндээ л би ингээд одоо ууралж, гомдож ингээд сэтгэл хөдлөлөө гаргадаг. Тийм. Ээжтэй ялангуяа гэхгүй. Тэгэл дараа нь ингээд яаж чарцсан гэлээг анхныхаар харьцдаг байхгүй юу? Тийм болохоор надад муугаа ашлах гэдэг юм гэдэг ч юм уу те. Над руу юу нэг яагаад ингээм хамаг юм аа гаргаад байгаа гэж бас бити бодож байгаарой. Яг одоо яг зарим үед нь болохоор за над руу тэгэл линкгүй бол өөр хин рүү инкивдэ. Тайвшигаар ярилцаад үзье гэдэг ч юм уу. Ийм бодолтой байвал гоёхаа. За сүүлийн асуулт. Does it hurt when you put in a tampon? За тампоныг хийхэд өвддөг үү гэнэ?
өвддөг. Тэгээд анх хийхэд бол амар өвдсөн. Тэнгүүд яг зөв хийж чадвал гээд бүр юу ч мэдрэгддэггүй. Дотор ингээд ямар нэгэн байгаа юм шиг юу ч мэдрэгддэггүй. За ингээд эрэгтэйчүүд эмэгтэйчүүдээс асуухаас айдаг асуултууд гэсэн бичлэг маань ингээд дуусчихээн. Тэгээд ямар ч шүүлтүрэхгүй хариулахыг хичээлээ. Эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс асуухаас айдаг эсрэгээр нь тийм асуултуудаа бичээрэй. Залуучууд бас энэ бичлэгийг үзээд юу гэж бодсон, охтууд бас яг үгүй үгүй наад бодлон дээр чинь би санал нийлэхгүй, сүлийг санал нийлж гин гэд комент зэгт хуваалцараа. Тэгээд бичлэгний санаа байвал доор бичээрэй. Тэгээд Hippocard дээр миний промо кодыг ашиглаад тэгээд үсэн бүтэд тэжлэрэй. Баяртай.